Тухайлбал үйлчлэлтэй хамгийн хүнд байгаа Чандман суманд 25 тонн, Зэрэг Даривд өргөн цэцэг сумдод тусбар 20 тонн хоргалжин тийжээлийг үн төлбөргүйгээр олголоо. Цас зуудтай цаг агарын хүндхэн өдрүүдийг давхад нэг ууд тийжээлч гэсэн чухал хэрэгцээтэй байгааг малчид хэлж байсан юм аа. Цаг үе хөндөрсөн одоо цас хорсон одоо мал жахан бэлчээр удмугаа бэлчээр нэгдэх юм байгаа. Тодо та нөхдөс одоо ингэ тусламж үзүүл тэлэл өсөксөнд маш их баярлаж байна. Нэг өдөр ч гэсэн одоо хоол болно. Бид нар одоо нэг өдөр нэг уут нэг тэлэл гэдэг чинь одоо мал нэмэр болдог. Тэлэлс л одоо бид ярьж их баярсанда талархаж байна. Мал хар одоо дуудан давтаж хөндөрч байгаа нөхцөлд энэ дэргийн юм бас сулж яадагыг болж байна гэж бодож их баярлаж байна. Яа манах нэг 200 гаруй бокта 50 хэдэн бод байна. Тэгээ одоо сүрүүчийн хашаанд ирсэн одоо гадаа нэг 30 Монголтой 100 гад бог авчирсан тэж яаж байна вэ? Банкын тэж удаж байна уу? Энэ нэлээд ярьсах нь орсон. Йоо одоо маш их баярлалаа. Энэгээр бас нэлээд юм торцохыг бодъё одоо. Ингэж бодчих. Өсөгөл нэг шиг бүрүүд орж ирээд одоо цаг өндөрсөн үед малчтыг харж үзээд нэг уу тэжээл өгч байгаа. Бид нар баярлж байна. Нэг уу тэжээл бол одоо нэмэр уулаа шүү дээ. Одоо яаж 3 4 хоног малдаа зураад өгөн шүү дээ. За их баярлж байна за. Өнгөрсөн зун Ховд аймгийн нийт нутгаар хур бороо багтай гандуу байснаас үүс ногоо муутай. Дээрэс нь ихэнх нутгаараа цасан бүрхэл тогтож улмаар 13 суманд өвөлжилт хүндхэн байгаа юм а. Тэр дундаа Чандман, Дарив, Зэрэг, Цэцэг, Дүргэн гээд улсын хурлын гишүүн бүх чулууны пүрэв доржийн сонгогдсон тойргийн сумдад өвөлжилт хүндэрч малын хорогдлын ихэнх хувийг илгээхэд Чандман сум эзэлж байгаа мэдээтэй байна. Тиймээс улсын хурлын гишүүн бүх чулууны пүрэв дорж орон нутагт ажиллахдаа цас зуудтай энэ хүнд үед малчтын сэтгэл санааг дэмжиж амжиргааны гол их үүсвэр болсон хідэн мал онд оруулахад нь багч гисэн хов нэмэр болох үднээс ийхүү 5 суманд нийт 125 тонн хоргалчин тийжээлийг үн төлбөргүйгээр олголоо.